Нэгдэж байна уу? Зүгээр лайвын гар гаргаад тавьчихна. Нэг онгойл. Би энэ утасны кейсэн дээр ингээ монголчлоод юу хийсэн ухаантай маа. Тэгээ дүүгийн алдар юм лээ. Хоёр. Хөтлөх. Сая надтай зүг Эрдэнэс Монгол дээр лайв хийлээ те. Чи энэ дээр энийгээ тавьчих. Ард талдаа соронцтой гин. Аа тий. Тэгээ энгэр дээр зүч. Баж энийг ингэнэ. Апа. Нэг асаа. За, дүү тэр гараад ажил дээр хүрээд ирлээ. Энэ дүү хөдлөөс зорж ирсэн юм аа. Бас л нөгөө нэг төрж сургалсан паразитуудын талаар мэдээлэл өгөх гээд хөөрхий. Хөтлийн энэ цемент жоход ажилладаг юм байна. Юу гэдэг лээ? Халагдцсан уу? <laughs> Ундармын нэг нөхөр очиж халаа ицсэн юм. Аль энэ яач вэ? Наа чи хасч гин үү? Наа хасаа. Түг ингэж хийсэн. Аа, за, одоо ингэж. За, дүү түрүү төв тэр нэг олигтой ярьж чадсангүй энэ. За, энэ дүүг одоо өгсөн бас битээр ямар төлөв мөнгөтэй лайв хийж биш. Тэгэхээр лайвар хангалттай ярьж ярих юм аа. Бузруудын дэлэг. За, төрж сургалсан бузруудын талаар энэ дүү мэдээлэл өгөхөөр ирлээ. За, яар юу болсон? 50 ярих юм. За. За, ерөнхийдөө цемент шухай компани бас энэ ордог Эрдэнэс Монгол компани охин компани. За, одоо энэ төрийн өмчлөх компани одоо гүйцэтгэх захирлаар 2025 оны 10 сарын 29-ний за энэ цудын тогтоолын дагуу Люлүмэн Ганбаатар гэдэг нөхөр бол томилогдож ирсэн. За, тэгээд томилогдож ирсэн тухайн өдрөө бол бас танхим дүүрэн инженер техникийн ажилтныг суулгачвал за хөдөө аж ахуйн их сургуулийн механик инженерээр өөрийгөө төгссөн гэж бол танилцуулж ирсэн. За, тэр нь бол удаа дараагийн албан бичгүүдээр бол хуурамч гэдэг нь бол нотлогдсон. За, хамгийн эхний бичиг бол энэ боловсролын ерөнхий газраас бол за энэ Лүүлүү Ганбаатартай холбоотой энэ юу бол бүртгэл бол байхгүй наа. Боловсролын бүртгэл бол байхгүй нэ гэдэг бол албан бичиг бол. Ус уучаа. За, дараад нь бол өөрийнхөө тэр төгссөн гэж байгаа хөдөө аж ахуйн их сургуулиас нь бол 2026 оны 2026 оны 2 сарын 9-ний өдөр хөдөө аж ахуйн их сургуулиас нь за Лүүлүүгийн Ганбаатар гэдэг хүн бол энэ хөдөө аж ахуйн их сургуулийг бол төгссөн суралцсан одоо тэр бичиг баримт бол албан ёсны баримт мэдээллийн архивын сан үүргээс мэдрээгүй үнэн болно гэсэн ийм албан бичгийг бол ирүүлсэн. За, гэтэл одоо ингэж байх чинь одоо энэ төрийн саяны Эрдэнэс Монгол, за одоо Эрдэнэс Монголын төлөөлөл үйлдэх зөвлөлөөс нийгэм дээр бол арга хэмжээ авахгүй ёсоор одоогийн байдлаар бол энэ хүн ингээд 4 сар ажиллачлаа. Тэгээ сарын одоо 13 сая төгрөг цалин. За, хамгийн гол тэр бол тэгээд ажилладаг юм. 13 саяын яар. Хамгийн гол нь энэ зүгээр ажил хийж байгаа хүмүүсийг ажлаас нь халаад байгаа юм. Одоо өнгөрсөн 7 хоногт чинь 8 дахь хүн бол утга миний бий болсон. Тэгээ нийтдээ бол өчигдөр бас нэг хүнийг бас ажлаас нь Чанга яриа. ажлаас нь халаад гарсан гэдгийг бол бас мэдэгдээд байгаа. За, одоо ийм боловсролгүй мэргэжилгүй ийм нөхөр ихчил одоо боловсруучийн инженер техникийн ажилчдыг халаад байгаа нь бол бас харамсалтай хэрэг. Тэгээд ямар ч төлөөлөл нь болоод өнөөдөр ингээд дуу болон өргөд явж байгаа. Тэгээд сая бол тантай зүг Эрдэнэс Монгол руу ороход бол Мик ажилласангүй дахиад наадах эхнээс нь товчхон яриад байгаа юм. Мик ажилласангүй гэдэг юм аа. Чи доороо тавьчих. Юу юм? Тий, мик. Тий. Дахиад гэс товчхаарч. За, ингэсэн юм бэ. За, ерөнхийдөө сая та товчхон ярьчих. За, Таны тийм мэдээлэл бол та За, ингээд энэ дүү тэр энэ дүү над дээр өглөө дээрээс иш мессеж бичээд байсан юм. Уулзъя гэд. Тий, ахаа та Эрдэнэс Монгол дээр очих юм бол цуг очъё. За, унаас очих юм да. Цуг очъё энэ дээрээ гэд. Болтгоно. За, тэгээд өнөөдөр очино гэд би өнөөдөр ахна хичээлгүй байдаг байхгүй. Хичээлгүй байдаг. За, гэж энэ микийг бас мик байна тэ зүүчүүл байгаа. Барил ярьчих дах нэг. Байж ингэж чи. Чи мик бариад ярьцаа. Нэг нэг. Байж. За, чи Дуу нь яаж вэ? энийг барьж. За, одоо дуу зүгээр. За, одоо дуу нь яаж юм манайхан, дуу нь зүгээр байна. Оо, хөндлөн байрлуулчихдаг чи. Чи ч бас камерт тогтохгүй чээж томтол дээр байсан. За, тэгээд Эрдэнэс Монгол дээр очино гэсэн чи энэ дүү ахаа цуг очъё гээд таа байсан хөтлөөс өглөө хэдэн цагт гарав? Өглөө 3 үүрийн 3 цагт гарлаа. Үүрийн 3 цагт гараад өглөө манай гадаад олоод ирээд тэгээ бид хоёр Эрдэнэс Монгол дээр цуг очиж live хийлээ. Тэгээ харамсалтай нь live нэг жоохон үр дүн муутай боллоо. Асуу гэсэн асуултанд хариулахгүй тойруулаад нөгөө нэг дүрэм журам гэл хууль дүрэм журам хэрэгжүүлэхгүй тэгээд худлаа шаагаад тах юм. Үгүй тийм байгаас таах юм дөө. Тэгээ би одоо нэг юм болгон дээр орилж чарлаад тайлтай биш бас хэцүү юм. Тэ. Тэгээд чи бол хөтлийн цемент шохойд ажилладаг юм байна. Тэгээ хамгийн гол нь Ундармын сонгуульд явсан суганы үс хөтлийн инженерийн А хэсэг мэдэхгүй механикийн сургууль төгсөөчгүй хөөгдсөн дипломгүй нөхөр очиж суучихсан намчин хөтлийн Монгол ардын нам үгүй лээ Сэлэнгийн Монгол ардын нам байгаа нөхөр мөн үү? Хөтлийн сайхан сумын Монгол ард. Сайхан сумын. Тэгээ энийг соёлын сайд Ундрам давуу байдал болгоод томилуулсан гэнэ. Монголын төр яг ингэж явж ирж байгаа. Одоо ч ийм бузар зөндөө байгаа. Тийм үстэй. Сонсогдож байна уу? Сонсогдож байна. Тэгээ энийг соёлын сайд Ундрам давуу байдал болгоод томилуулсан. Тэгээ энэ миний очиж асуух гэж очив. За, энийг сургууль төгсөөгүйг нь энэ хөдөө аж ахуйн дээд сургуулийн тодорхойлолт савх сөрөн гаргаад өгсөн. Дээд сургууль төгсөөгүй хүнийг хуурамч бичиг баримтаар ингээд томилуулчих энэ авилгалтай тэмцгийнхаа та нар ингээд ядаад хүний дипломыг шалгачих л та. Тэгээ захирлаар томилчихсон. Тэгээ сарын энэ новш 10 хэдэн сая гэлээ? 13 сая. 13 саяын цалин авч. Тэгээ хөтлийн цемент шохой үйлдвэр иймэрхүү новшинд чинь үндсэндээ дампуурч. Өчигдөр л цалингаа авсан гэсэн үү? Тэгээ ер нь яг 2022 онд төрч шилжсэнээс хойш бол яг ингэж цалин ийм удаан хугацаагаар хоцорж ирсэн түүх юм байхгүй ч тэгээ сая энэ сар бол нэлээд удаан. За, 2 сарын хагас ажилчдын цалинг бол өчигдөр тавилаа. Тэгээ 2 сарын ээлжийн амралтын мөнгийг бас өчигдөр өгч явах шиг шинжтэй лээ. Тэгэхээр яг өнөөдрийн яриад байгаа гол асуудал бол яг л хэн нэгний одоо цүнх баригч, хэн нэгэн танил тал сайд даргын хүмүүс бол хууль дүрэм үйлчилдэг юм байна. Тэгээ үнэнг нь хэлэхээр өстөн болоод ингээд ажил төрлөөс нь халаа явуулчихдаг. За, тэгээд халж байгаа шалтгаан нь бол зүгээр нэг томилолт дээр явсан өдөр судар бүх юмыг ажлын цаг бүртгэл байхгүй гэдэг нь бол бага юм явж байгаа. Тэгээ халдаг. Аа, ганцхан надаар ч бүхэл бүтэн 8 хүн халдсан байгаа. Өчигдөр бол Яасан гэж халдаж байгаа? Та нар ажиллаа хийж чадахгүй юм. За, үнэхээр одоо ажиллаа хийж чадахгүй ажил салгардуулаад үнэхээр биднээс болоод үйлдвэрийн хэвийн жигд ажиллагаа одоо доголдсон асуудлыг хамгаалах би бол ингээ гоншгоноод байгаа байхгүй. Зүгээр мөрөөр ажиллаа хийж явж байгаа нөхдүүдийг л наа чинь ер нь ажлаас хүн халах юуг нь бол их олцсон юм бэл шалтгаан нь. Одоо ийш тийш томилолтоор явна, ийш тийш хөөцөлтөөр явсаа өдрийн нөгөө цаг бүртгэлээ өдрийн тасаар оруулж ирэл. Тэгэл за 3 өдөр ажил тасалсан. Шууд хөдөлмөрийн ирээд цуцлаа гэл. Шалтаг шалтгаан болоод өөрсдөө болохоор хэдэн сараар жилээр гадаадаар зуугаалаад ажилдаа бол ирэхгүй тийм үү. Сая даваа талаа бараг цагаар хоцорч ирж шүү дээ. Тэгээ миний цаг хүнд live сая 2 цаг боллоо. Цаг хоцорсон. Тэгээ худлаа шаагаад зөвлөлийн хурал гээд Монголд ер нь нэг энэ хөлхний худлаа шаадаг хурлууд бол самраагаа алдлаа. Тэг хөшигний ард хуйлдаан болдог. Одоо зүгээр л энэ хөтлийн цемент шохой дээр ундрам хүнээ тавьчихсан. Ундармын аав Монголын уул уурхайн магнит Өсгөцөөс гэж компанийн захирал. Сэхээ шивээ өрн дээр нүүрсний уурхайтай, мангар том нүүрсний уурхайтай. Хужаа нараас худлаа шаагаад нүүрс нийлүүлнэ гэж мөнгө аваад идчихдэг. Хулигч юм ба гэдээ алдартай. Би мэднэ шүү дээ. А энэ ундрам болохоор зэрэг манай сошиал орчинд бол садар ундрам гэдэг юм л шүү дээ. Ширээн дээр нэг яасан яасан бичлэг нэг хэсэг яваад байл өмнө үү? Тэр ундрам мөн үү? Би Чи өөр айл нам уу? Би бол ардын нам. Ардын нам. Манай ардын намын чинь гişүн ингээд баримт бузрыг чинь барьж ирлээ ундармаа. Тэгэхээр Монголд өнөөдөр ингээд нэг мөнгөтэй олигарх айлын хүүхдүүд төрийн толгойд гараад суучихсан үнэн шүү дээ новшнууд. За, ардын намынх нь хөтлийн чи хаана төрсөн? Яг миний төрсөн газар Хөвсгөл аймаг Хатгал сум аа. Тэгэхдээ нэг ойтойгоос Хөтөлд ирснээс хойш өнөөдөр хүртэл ингээд 30 хэдэн жил Хөтөлд амьдарч байна уу? Хөтөлдөө айж амьдралаад ингээд гэр бүлийн хамт байна. За. Тэгээ одоо ингээд ажлаас халагдчихсан. Одоо өнөөдөр хүртэл ингээд банк залгаал банкны төлөлтөөр зээлтэй өртөө ширтээ. Тэгээ ганцхан биш халагдсан. Чи цалин хэд авдаг вэ сайхан даа? Би цалин 3 сая 200 мянга. 3 сая 200 мянга. Зовжиж авна, чардаажиж авна. За тэгэл нилээл одоо А энэ дарга зүг зүгээр байж байгаа 15 саяыг шаачин тий. Одоо дарга нар хамгийн бага ажил хийдэг, хамгийн их цалин авдаг, хамгийн их гадаадаар зугаалдаг,. Хамгийн их дээшээ их хурлын гишүүн сайд дарга нарт палдигддаг ул долоодог новшнууд дарга болж төрд паразит шивж байгаа. Паразит гэдэг нь сордог, шимэгчилдэг, шимэгчингүүдийг хэлдэг, тийм ээ. Шимэгчингүүд. Өндөр цалин авна гэж паразит шүү дээ, тийм биз дээ. За, энэ новшийг ингээ хөөж яв. За. Хогийн сан шидчихээрэй. За, өөр ярих юм юу байна ахын дүү? Тэгэл одоо тэгэл Тэр Наранбаатар гэдэг нэг нөхөр танайхаар ажиллаж байсан биш үү? Ажилласан. Бос Тэр ер нь үйлдвэр ажлыг сайжруулсан юм уу? Дампуур болсон. Одоо ер нь мөгийнх ийм юм ярья. За, одоо ингээд өөрөө намын ч одоо ингээд хүмүүс ялангуяа одоо энэ нөхдүүдийн тороолоод бол гоншгонлоо гэдэг. За, би бол ер нь анх хувийн үйлдвэр байхад Сахал Эрдэнэ элгийн энэ үйлдвэр чинь үнэгүйдүүлж авахаас авахуулаад би сумандаа тэмцэж ирсэн. Бүхэл бүтэн 4 жил тэмцэж энэ 22 онд төрд авсан. За, төрд аваад Наранбаатар гэдэг хүн ирсэн. Наранбаатар гэдэг хүн ирсэн. Тэгээд болохгүй болох нь бас л би дуугарсан. Тэгэхээр одоо намайг захирал болгоныг одоо ингэлээ гэд. Үнэхээр болохгүй байгаа юм тэгээ би дуугарахгүй яах юм. Эцэс идэр яваад Наранбаатар гэж ардчилсан намд байж байгаад урваад ардын нам танай намд орсон мөн үү? Нэг оймс Наранбаатар гэдээ хүн рүү оймс шиддэг. Од тод болохгүй ядцсан гар оймс шидэж тодорч ирсэн. Бас бүтэхгүй гар. Тийм, тэгээд тэр нөхрийн болохгүй үйл ажиллагаагаас үйлдвэр бас ингэхээр бас л дуугарсан би. А дуугарснараа бас халагдсан. А халагдаад бүхэл бүтэн жилийн дараа гурван шатны дээд гурван шатны шүүхээр ялалт байгуулаад ажилдаа томилогдсон. За, түүний нөхөр болох хүүхэд би бас мөнгө 50 сая төгрөг бол авч ирсэн. Нийтдээ Наранбаатараас авсан уу, хөтлөөс авсан уу? Энэ тийм билээ. Шүүхээр болохоор энэ чинь бүхэл бүтэн бас яг л энэ саяны энэ цүнх баригчийн алдаа гаргаад байгаа байхгүй. Бас л яг юм хоморголон тухайн үед бас 10 хэдэн ажилтныг халсан. Бүгд шүүхээр ялаад орж ирээд нийтдээ Тэгэхээр шүүхээр ялаад ороход 60 сая төгрөгийг бид нөхөн олгохоор өгч. Хаанаас олж байгаа? А тэрийг бол эхлээд яг дөрмөөрөө Цэмэл шохой компаниас аваад Цэмэл шохой компани одоо Наранбаатараас шүүхээр Наранбаатараас гаргуулах ингээд явж. Одоо Наранбаатар өгсөн үү? За, яг тэрийг бол өгсөн үгүй нарийн ширээ минь бол мэдэхгүй. Одоо энэ Ганбаатар гэдэг хүн одоо бас 8 9 10 хүн халлаа. Энэ бас ялгаагүй шүүхийн процесс нэлээд удаан явагдана. Тэгээд хэзээ шүүхээр бид нар орно. А тэр үед бас ялгаагүй энэ Ганбаатар гэдэг хүн одоо энэ юуг одоо энэ төлж дийлэх юм уу? Яг гоо тэр Наранбаатар гэдэг одоо энэ бонус гэнэ үү, бонус ч нэг сагсаар нэг шоудад байгаа шар нөхөр мөн биз дээ, надтай адилхан шар юм аа. Манай ардчилсан намд байж байгаад урваа шаачдаг. А танайх нэг хөтлийн нэг даргаар тавиад уруулаа явуулсан юм байлээ. Дарханы дарга маргад өрсөлдөө шаагаад ирсэн манай ардчилсан намаас. Нам сольсон нөхөрлөлтөө. За, тэр ч яг. За, тэр чамайг халаад танай ойр тойрны хөтөлд ажиллаж исэн хүмүүсийг халаад хөтөлд 400 сая төгрөгийн хохирол учруулсан юм биш үү, тийм үү? 460 сая тий. 460 сая. Бидний халсан хүмүүсийн нөгөө нэг ажиллах тэтгэмж нь ойлгомжтой. Эднэрийг Наранбаатар халаад эднэр шүүхтэд хөтөлтөө буцааж орсон хөтлөөс 460 сая төгрөгийг эднэрт тэтгэмж өгсөн юм байна. Ажилгүй байдлын тэтгэмж. За, ингээд дарга нар ийм л юм хийдэг. За, тэгэнгүүт дарга хариуцлагагүй даргын буруугаас болж халагдвал дарга хариуцлага үүрнэ. Тэгэхэд Наранбаатар одоо хүртэл хөтөл цаймын шохойдоо 400 сая төгрөгийн 460 сая төгрөгийн хохирол учруулчаад алга болчих сагсан бөмбөг гэж шаагаад байгаа юм уу? Тий. Тэгээд авлигалаа. Авлигалтай тэмцэх газрынхаа Наранбаатар 400 сая 60 сая төгрөгийн хохирол учруулж авцраа шалгаад ПДК-гийг шоронд хийгээч. Тий. Намайг та нар эх орондоо буцсан гээл вагоноор явах байсныг онгоцоор явах явцныг вагоноор явчлаа зөрүүн 100 мянган төгрөг гээл шорон шаасан шүү дээ. Наранбаатар 460 сая төгрөг мөн үү? Яг ингэж хэлэх гээд байна тий. За, энэнтэй адилхан Давааталай гэж нөхөр бол энэ Эрдэнэс Монгол компани бол шал хэрэггүй компани, татан буулгах ёстой. Жилд бол нэг 150 тэрбум төгрөг Эрдэнэт, Багануур, Шивээ, Оюу толгой, Дархан хөтлөөс сордог. 2% нь авдаг. Нийт борлуулалтын орлогын. Тэгээ 20% нь энэ новшнууд идээ сууж байдаг. За, энэ дөрвөн даргын цалин бол сарын 12 сая төгрөг. Багадаа. Тэгээ би энийг энэ Дөлгөөн гэж захирал биш үү? Дөлгөөнөөс чи хэдэн төгрөг цалин авдаг гэж асуусан Дөлгөөн надад 12 сая төгрөг гэж хэлсэн. Буух эзэнтэй буцгааятай. Дөлгөөн өмнө нь Эрдэнэс Монголд дэд захирал хийж байгаад Нарантогтын үед ажилд орсон, тамгын даргаар ажилд орсон юм байна лээ. Тамгын захирал заяа. Энэ нөхөр. За, тэгэнгүүт энэ дөрвөн цөхрийг ажилд авахын тулд даваа далаа энэ нь 10 жилийнхаа найзыг авчихсан. Ламжав гэнэ үү? Даан сүрэнгийн Ламжав гэж. Тийм, сонгон шалгаруулалт байхгүй. Чи сонгон шалгаруулалтгүй авчихсан байна гэхээр зарлах гэж зарлж ийн гэд худлаа шаагаад байх юм. Чацгачаа. Би чацгах гэж хэлсэн. Миний чацгал байсан. Би мэднэ шүү дээ Баянхоёр. Энэ нэг компани байгуулж үзээгүй. Тийм биз дээ. Нэг татвар төлж үзээгүй. Ардын намын улыг долоож үзсэн. Нэр дэвшинэ гэж баахан худлаа бохборж Баянхонгороор 20 30 тойрсон би мэднэ. Юу ч гийгүүлээгүй. Тийм, зовлон үзээгүй. Кранаар явж байгаа. Ардын намын буйнаар. Дарга нарын буянаар, том дарга нарын буянаар. Энэ нөхөр ингээд үнэнийг хэлэх гээд очихоор ярьж чадахгүй өмнөөс ийм бүтэц, ийм журам гэж шаагаад байх. Ялгаа авахгүй ах чамтай адилхан юм яриа. Энэ нөгөө миний бичиг баримтууд та энэ нөхрийг манай Зандан шатар ерөнхий сайд санал болгосноор гаралтай. Би Зандан шатар ерөнхий сайд хэлсэн. Энэ ТУЗ-ын эдгээр гишүүдийн нэрсээр томилогдсон. Сонгон шалгаруулалтгүйгээр үүрэг гүйцэтгэгч шааж байгаад нэг шөнөөр худлаа шаагаад таван хүнээс анкет авсан. Таван хүний анкет нь хэдэн ойр тойрны нөгөө сонгуульд нэр дэвшихэд Эрдэнэ нэг 12 16 онд баахан нэг сул захиалагч аваад шааж ирсэн шүү дээ. Яг тэрэн шиг захиалгын нэг таван хүн дэвшлээ. Даваа далайг шалгарууллаа. Ингээ хөшигний ард хуйвалдаан болдог. Энэ Цэнгэл төрийн өмчийн хорооны дарга Эрдэнэс Монголын ТУЗ-аас давхар цалин авч нөгөө Эрдэнэт үйлдвэрээс авдаг 2% нь ойролцоогоор 100 тэрбум төгрөгийг эд нар цалин авна. Энэ 35 саяын цалин авна. Энэ 10 хэдэн эдгээр нөхдүүд 12 3 сая төгрөгийн цалин авдаг сарын бараг 20 шагнал цалинтайгаар. Ингээл 150 тэрбум төгрөг үрээд дуусчих байгаа. Энийг л урыг устгая гэдэг байгаа байхгүй хараа. Энийг ингээ урмаар байна. Устгамаар байна. Орчнуудыг аа энэ паразитууд төрөөс гай болж байна. Тэрийг хаяарай Оюунжаргал. Даваа далай. Чи бол төрийн төлөө биш те. Өөрийнхөө ашигын төлөө явж байгаа. Чи сонгуульд 24 онд олон тэрбум төгрөг үрсэн. Чи нэг төгрөг компани байгуулж үзээгүй, нэг төгрөггүй хүн. Тэр мөнгийг хаанаас гаргасан? Би энийг чи асуух гэж очсон. Чиний төрсөн ахыг би бизнес хийж зааж өгч бизнест оруулсан. Тэ. Би жив сервисээ 2005 онд байгуулахад Сэдэв сүрэнг би одоо хийх ажилгүй зуныхаа амралтаар хөгшнийхээ хажууд явж байгаад би дагуулж явдаг байсан ах нь. Ах нь техникийн их сургуульд энэний ах нь Сэдэв сүрэн гээд Батсуурийн Сэдэв сүрэн гээд бид нар багийнхын нар Чадраа гэдэг. ЦЭЦ математикийн багш хийдэг байсан. Тэгээ зуныхаа амралтаар надад туслаад явдаг байсан хөөрхий. Тэ. Тэгээ би 68 99-хэд ланд 80 анхных 80-ыг авч өгч илээ. Тэгж эндний анх джип унаж ирсэн. Тэгээ миний мөн найз хөөрхий зүтгэсээр байгаад цемент мемент хуруу хуглаа төмс заран барин явсаар байгаад нэг хэдэн төгрөг цуглуулсан. Энэний сонгуульд хүрээд дууссан. <laughs> Тэгээ одоо яг чи 28 онд сонгуулийн мөнгө байхгүй. Сарын 35 сая төгрөг тооны машин аваад ирээ. Аль чи наанаа сууж. Одоо бодоод харуулъя л та. Даваа далайгийн цалин 35 сая. За юу. Сая би энийг асуух гэж байсан. 35 сая. За үржих нь 12. Хэд вэ? Жилийн даваа далай 420 саяын цалинтай. Жилийн 420 саяын цалинтай. Аймаар уу? <laughs> За энийг үржих нь өнөөдөр 26 он бүтэн, 27 он бүтэн. За энийг үржих нь 2 жил гарan 25 сар. За нэг 30 сараар үржүүлчих. Юу лээ? 35-ыг үржих нь 30 сар. 1 тэрбум 500 сая төгрөг. Тий. Тэгээ яг сонгуульд явах гэж. 28 онд нэр дэвшинэ. <laughs> Одоо ямар ч ийм азтай ингээд 35 саяын цалин олдоод ямар насаараа юм чи хийчээд зам дээр хөлөө бөөрөө өвдөлт замын цагдаа хийчээд аа Ямар ч нь бас тэр бас 13 сая. Энэ хулгайч 13 саяын цалинтай. Дипломгүй мэргэжил. Дипломгүй хулгайч. Тий. Ямар нь зайлвал эх барих тасаг чөн өдөргүй Монголын эх үрсийг тайван амгалан Монголын үрсийг олон болгохын төлөө өдөр шөнөгүй ажиллачаад 3 сая төгрөгийн цалин авч чадахгүй. Ямар нь зүгээр байж байгаа тийм 30 40 сая ажилдаа ирэхгүй. Хөш. Сая цаг хоцорч ирсэн шүү дээ. Тэ. Даваа далай чи ахад боль заа. Ахад чамаас иччихээн. Чи зайл чамайг зайлтал бид нар гарын үсэг цуглуул тэмцэнэ. За ажилгүй чи Эрдэнэс Монголын гадаа татан буулгах гээд лоозон бариад хэд он чадах уу? Болно шүү дээ. Чадна үстэй. Эд нар ингэж тэмцэхгүй бол эд нар даварна. Одоо барилгын хөгжлийн төвийн гадаа очи. Би энд ингээд лайв дээр яваад байдаг. Тэнд нэг трактор барилгын хөгжлийн төв дээр мэргэшсэн инженер мөн үү? Зөвлөх инженер хүн суудаг суудал дээр хөдөө аж ахуйн дээд сургуулийн трактор компани механикч. Барилгын хөгжлийн төвөөс механикийг зайлуулмаар байна. Цэнгэлээ хөөе. Тий. Зайл. Бүх төрөм ингээд дампуурц. Намын сонгуульд явна, ундрмын сонгуульд явна, хөтлийн дарга. Зандан шатартай цуг нэр дэвшинэ Эрдэнэс Монголын дарга. Асуух гээд очихоор бүтэц гэж шааж байна. Бааснууд. Би энд уур хүрдэг. Чи уур хүрдэггүй. Тэгэл би бол өөрийнхөө цахим юунд бол бас нэлээ халагдсанаас хойш нэлээд дуу хоолой хүргэлээ л. Хөөш. Одоо бүхэл бүтэн боловсролтой залуучуудын боломжийг энэ боловсролгүй тараагч нарт одоо хулгайлуулж байгаа. Ямар залуучуудын сайд л манай. Үгүй яг хөө тэр хөдөө аж ахуйн механик бол хөдөө аж ахуйн механикийн газар тариалангийнхаа салбарт ажиллах хэрэгтэй, тийм биз? Хамгийн гол нь сургууль төгсөөгүй. Бас сайхан ажил. Төгсөөгүй. Механик судлаашаа. Энэ асар том гэмт хэрэг. Хуурамч. Таштаавал дарга, авилгалын дарга хөдлийн захирлаар хуурамч дипломтой нөхөр очоод сар болгон 10 хэдэн сая, хэдэн сар болж байгаа? 4 сар болж байна. Хэд гэлээ? 13. 13 сая. 13-ыг 4 гэдэг чинь 40, 60 сая төгрөг шаачихаж байгаа. Мөн үү? 60 сая төгрөгийн онц хэмжээний хохирол учруулчлаа. Ундармын баруун гар. Таштаавал дарга хохирол мөн үү? Мөн шүү дээ. Одоо энийг үндэсний аудит ороод, тийм үү? Зөрчил гэж илрүүлнэ. Намайг Хөх хотод консул хийж байхад аудитын хуурамч дүгнэлтээр зөрчил гэж шаагаад шоронд явуулсан. Энэ шоронд явах хэвээр. Үгүй бол намайг цагаад гараа. За юу. За бас нэг юм ярья. Даваа далаагаас энийг асууж байгаа, өөрөө мэдэхгүй байгаа. Хулан гэж бүсгүйг Даваа далаа ажилд авчихсан хараа. Энэ сайтан дээр байгаа юм, би харуулъя л да. Гүйцэтгэх захирлын 2023 оны 2 дугаар сарын 20-ны өдрийн тушаалаар өмнөх гүйцэтгэх захирлын үүргийг түр орлон гүйцэтгэхээс ажлаас чөлөөлж 8 сарын үндсэн цалинтай дэмжих хэмжээний 96 сая төгрөгийн тэтгэмж олгохдоо ажилтнтай холбоотой 16.2 сая төгрөгийн авлагыг суутгаагүй гэж. Энэ авлага нь аудитын дүгнэлтээр байна. Аудитын дүгнэлт нь Эрдэнэс Монгол Химс компани санхүүгийн тайланд хийсэн аудитын дүгнэлтээр 24 оны аудитын дүгнэлт. А Хулан яасан гэхээр зэрэг хэн халагдаа явсан юм, нөгөө Хаян харваа авилгал авч байгаад баригдаад шоронд оронгуут Хулан гүйцэтгэх үүрэг гүйцэтгэгч болсон юм байна, мөн үү? Тэгээд Хулан дараагийн захирал нь ирээд Наранцогт ирээд явуулсан юм байна. Явуулахдаа 96 сая төгрөгийн тэтгэмж олгосон чинь Даваа далаа ажилд авчихсан. Би энийг асуух гэсэн чинь бүтэц энэ тэргээ худлаа шаагаад байгаа байхгүй. Тийм байгаас ахын дүү. Эрдэнэс Монголын бүх захирлууд ирээд бүтцээ өөрчилдөг. Бүтцээ өөрчилдөөд өөрийнхөө найзуудыг даргаар авдаг. Өөрийнх нь найзууд энэ сая тэр араа энэ. Яг энэ сая энэ яг наад чинь бас манай юу цэмэл шохой компани дээр. Сая энэ боловсролгүй дарга чинь ирлээ. Бас нэг бүтэц зурлаа, батлууллаа. Тэгээд дан өөрсдийнхөө хүмүүсийг явж. Одоо энэ 4 сар болохдоо энэ компани одоо төлөвлөгөө төлөвлөлт за урт хугацааны биш юм яг нэг хагас жилийн юм уу жилийн төлөвлөгөө байхгүй. Яаж энийг халах уу, яаж энийгээ энэний оронд тавих уу гэдэг бүтэц л зураад яваад байгаа. Өөр асуудал. Тэгээ худлаа бүтэц зурна, батлуулна, тууз батлна. Тэгээ даваа далаа бүтцээ өөрчилсөн. Тэгвэл өмнөх Наранцогт нөхөр буруу бүтцээр ажил дампууруулж ирсэн юм байна. Наранцогтыг хуулийн байгууллагад шалгуулад хариуцлага хүлээлгэх хэрэгтэй. Энэ хэн Хаян хэрвээ ирээд бүтцээ өөрчилсөн. Тэр уул юу лээ эрчим хүчний сайд байсан Хөвсгөлийн Ганхүү ирж бүтцээ өөрчилсөн. Даваа далаа ирж бүтцээ өөрчлөлөө. Наранцогт бүтцээ өөрчлөлөө. Дарга болгон ирээд бүтцээ өөрчлөөд багаараа ирж ийн гэж шаагаад өөрийнхөө найзуудыг ажилд аваад хулгай хийдэг. Хулгайч нар. Монголд яг ингэ би эднийг паразит гэдэг. Наранбаатар ч гэсэн бас яг хувийн компанийнхаа бүх найзуудаа авч байлгах авчихсан. Одоо тэр Боднос гэж шаагаад байгаа Наранбаатар руу. Наранбаатар бас хөтөл дээр очиод бүтцийн өөрчлөлт хийгээд найзуудаараа ирж байгаад найз хувийн компанид цуг ажиллаж байсан. Хувийн компанийнхаа юм бүгдийг авч. Яанда Монгол улс яанда БЗК. Тэгээ одоо энэ нөхөр болохоор бас ингээл бас өөрийнхөө хүмүүс хамаа алга л та тэгээд тавьж за бүр болж тэгээд тавьд юм уу. Хамгийн гол нь хүний халз солиод энэ хоолноос нь салгаад ямар шаардлага байхгүй. Хамгийн гол нь боддоо Эрдэнэт үйлдвэрээс жилд Эрдэнэтийн уурхайч зов зов зовж нэг баяжмал боловсруулаад дэлхийн зах зээл дээр гаргаж зараад хэдэн төгрөгтэй болсныг Эрдэнэс Монголын хэдэн паразит ус сорж байна. Тэгээ дээрэс нь эдгээр нөхдүүд тууз гээд өндөр цалин авна. Энэ Одхуу гэж нөхөр бол Бямбацогтын баруун гар заа юу. Бас л өөрийнхөө амаар надад хэлсэн. Би асуусан. Та хүнээ тавьчих гэсэн чинь би хариуцлага хүлээх учраас хүнээ тавьсан гэж шааж байна. Хэзээ байхдаа дарга сайд нар хариуцлага хүлээч вэ ПДК нараа. Та нар энэ олон жил улс төрд явахдаа ямар ч хариуцлага хүлээгээгүй. Та нараас хэн ч шоронд яваагүй. Би харин лайв хийлээ гэж хэлмэгдэн шоронд явсан хулгайчуудаа. Та нар энэ гөлөгнүүдэд томилж байгаад хулгай хийдэг. Энэ Баясгалан гээд энэ Эрдэнэс Монголын тууцд одоо сул цалин авч байгаа манай намын нэртэй. Би Баясгаланг мэднэ. Нэг даруухан царайтай дарга дарга панаалдаа шаач. Гантөмрийн буянаар энд ирсэн. Энэ нөхөрд нам үзэл санаа байхгүй. Өндөр цалин шааж ивэл болоо. За энэ Цэнгэл гээд төрийн өмчийн хорооны дарга миний шүүмжлээд байгаа нөхөр. Хараа. Туузын дарга. Эднэр бүгд өндөр цалин авч байгаа. Ерөөсөө л Эрдэнэт үйлдвэрийн тэр олон тэрбум төгрөгөөс эднэр шааж байгаа байхгүй. Хулгайчууд. Эднэрийг татан бодох хэрэгтэй. Новшнуудыг нэг аа. Тэгээ хараа. Ийм л арчаагүй новшнууд. Тэгээд хоёр хүнд одоо даваа далаа ирээд бүтцээ өөрчилсөн чинь хоёр захирал нь өөр газар шилжиж явдаг. Ямар ПДК нарт нь ингээд элбэн юм шиг Олон газар ажил олдоод идэм бэ? Хөөе. Өнөөдөр Зандан дээр ерөнхий сайд та даваа далайгийн оронд уул уурхай мэддэг бас нэг над шиг ядаад нэг хувийн компани байгуулад удирдаад үзсэн ийм хүмүүсийн хооронд сонгон шалгаруулалт зарлчихгүй яасан. Даваа далайд хоёрт Монгол Улсын засгийн газар өртөө мөн. Монголын ард түмэн өртөө мөн. Зандан тэр ерөнхий сайд даваа далайд хоёрыг нэг дойрогт нэр дэвшсэн гээд энэний амыг хаах гэж Эрдэнэс Монголын захирлаар тавьж байгаа юм уу? Нөгөөх нь нээрээ хулхины бүтэц шаагаад өөрийнхөө найзуудыг ажилд авчихсан байна шүү дээ. Сангийн яамд цуг ажиллаж байсан. Тэ. Өнөөдөр энэ хулан, энэ бол ноцтой шүү. Энэ хулан хараа. Авилгалын Таштаваа дарга 96 сая төгрөгийн тэтгэмж аваа явуулсан хулан гэж захирал буцаагаад ажилд авчихсан. Авахдаа захирлын зөвлөл гэнэ. Тэгээ түр авсан гэнэ. Энэний мэдлэгийг ашиглана гэнэ. Өмнө нь мэдлэгээ ашиглуулад Монгол улсын Эрдэнэсийн санг арвижуулчих байсан. Чадаагүй хулгайч нар. Нэр яриул бузар их байна лөө навш нэр. Тэгээ хулан болохоор зэрэг одоо энэ ингэж байгаа юм л да. Энэ хараа. Энэ хулан болохоор Баян айраг гэж Завхан аймагт алтны уурхай ажиллуулдаг компани захирлаар ажиллаж байгаад Эрдэнэс Монголд ажилд ороод одоо нөхөр нь тэр компани захирлаар ажилладаг. Хулан гэж нөхөр, Оо Хулан гэж нөхөр хөөш. Энэ Монгол Ардын намын хүн юм байна. Оюун Эрдэнийн хүн юм байна. Мөн үү? Тэ. Тэгээ энэ хүмүүс ингээд 96 сая төгрөгийн тэтгэмж авчаад эргээгээд гарч явчаад эргээд ажилд орсон сууч. Энэ хулан явахдаа 2023 оны 2 дугаар сарын 8-нд 96 сая төгрөгийн тэтгэмж авч ажлаас халагдаад 23 оны 7 сард Хонконгод консулаар явчихсан. Элдэвтэй хулгайч байна хулан гэдэг. Тэгээд томилогдоод дуусч ирэнгүүтээ буцаад Эрдэнэс Монголд ажилд орчиж байгаа. Би түрүү энэ миний ярих гэж утсан байхгүй ах нь. Тэ. Таны гэхдээ наад дундаас юм гэхдээ би гол бас зорж ирсэн юм асуусан л та. Хамгийн гол нь энэ цемент шухай компани сонгон шалгаруулалтыг одоо маргааш зарлан 7 хоногийн дараа зарлан гэсээр одоо 4 сар болчих. Тэгээ аргаараа би сая тэгээд таны live дээр хүртэл баримтсан ярьлаа шүү дээ. Сая доодлоо бол хэллээ шүү дээ. Өнөөдөр ажлын цагт багтаад өнөөдөр амжвал өнөөдөр зарлаг заран тавигдана. За өнөөдөр ажлын цагт амжихгүй бол эх 7 хоногийн хэд өдөр гэхэд бол Эрдэнэс Монголд ер нь дунджаар нэг 10 саяын цалинтай одоо энэ чанаас даваа далай бүтцийн өөрчлөлт хийгээд нэг 10 хүн халаа явуулахад байна шүү дээ. 100 100 сая төгрөг гээд тэр тэрбум төгрөгийн тэтгэмж олгоно шүү дээ. Бод доо. Тэр бум. Тий. Миний хэлэх гээд байгаа санаа бол энэ Эрдэнэс Монгол компанийг татан буулгаад энэ ордуудыг шаардлагатай бол уул уурхай яам мөн үү? Өөр хариуцсан явж болно шүү дээ. Нэг бол Эрдэнэс Монголыг үнэхээр нэг 20 хүний бүрэлдэхүүнтэй ажиллуулаад Энэ цемент шухай компани чи өөрөө төрийн төрийн бодлого захидлын газар харьяалагдаад тэр сая энэ 23 онд л ийш охин компани орсон. Уг нь бол төрийн өмчт компани чи Эсвэл төрийн өмчийн хороогоо татан буулгах. Уг нь байж бол зүгээр л шиг. Зандан тэр ерөнхий сайд эсвэл төрийн өмчийн хороогоо татан буулга. Нэг бол Эрдэнэс Монголоо татан буулга. 100 яаман 60 ухна гэж. Эрдэнэс Монголын төсөв бол хэдэн зуун тэрбум төгрөг байна. Төсөвч гэжтэй хэдэн зов зовж ажиллаж байгаа уурхайчдаас 2% татааш шааж байгаа. За юу. Төрийн өмчийн хороон дээр бас хэдэн зуун саяын цалин байгаа байх. Бас нэг олон дарга нар байгаа байх. Мөн үү? Ингээд төр данхайгаа дээр гэж энийг хэлж байгаа. Тий, төр цомхон чадварлаг ажиллаж байж төсөвт орж ирэх мөнгө төвлөрч ахиухан орж ирж ээж эмч нар багш нарын сувилагч асрагч нарын цалинг нэмнэ. Харамсалтай нь ямар оронд болохоор зэрэг дарга нар нь 10 20 30 40 саяын цалин шаагаад ямар оронд ингээд сувилагч асрагч нар нь бага цалин авч хамгийн их ажил хийдэг юм бэ? Энэ дээр иргэд бухимдаж байгаа байх гэж бодож байна. Эрүүл саруул ухаанаар бодвол тэгээ бас өөрсдийгөө магтах гэж шааж би энэ бацаануудыг магтах гэж очиагүй шүү дээ. Энэ төгс буян ингээд бацаан байна. Үүдвэр энэ геологийн хэлтэс шааж. Өнөөдөр бод доо. Нэг нүгүү хэлэхэд заа юу. За тэр асгатны мөнгөний ордон дээр өнөөдөр геологийн хувийн компанитай гэрээ хийгээл хайгуулын нөөцийг өшөө илүү тогтоолох гэж шүү дээ. Тэ. Энд байх шаардлагагүй шүү дээ. Тэ. Өнөөдөр Багануур геологтой, Эрдэнэт геологтой, Дархан геологтой, Таван толгой геологтой шүү дээ. Эрдэнэс Монгол дээр геолог хэрэггүй шүү дээ. Тэ. Өнөөдөр Эрдэнэс энэ Оюутолгой энэ Эрдэнэс Монголын доор хэдэн компани байдаг вэ асуух гэсэн. Энэ бацаа надад хариулахгүй бүтэц бүтэц яриа солиороод засгийн газрын ажлыг хэрэгжүүлж ирэх шаагаад юм. Даваа далай чамд Монгол улсын засгийн газар бид нар өртөө мө? Чи зайл мэдөө. Чам шиг ийм 30 жил төр улсаа дампууруулсан зангиад ус үсээ гэлдсэн ардын нам дагасан. Новшнуудыг, паразитуудыг Монголын ард түмэн 30 жил тэжээлээ, одоо боллоо шүү дээ. Дараагийн 2 3 дугаар ангид даваа талаа шиг чацганууд ирж штэ. Болохгүй штэ. Тэ? Чи миний нутаг байхаараа яад вэ? Чи миний дүүтэй нэг үе байхаараа яад вэ? Би чиний ахтай найз байхаараа яад вэ? Чиний над гаргаж байгаа шижгийн үйлдэл чи хараад би бөөл сутгаж байна. Яагаад гэвэл чам шиг ийм паразитууд Монголын төрд худлаа шааж, чухал царайлж ороод хулгай хийгээд, худлаа шаагаад, өндөр цалин авч гадаадаар зугаалаад, төсвийг төсвөөс тоноод дээрэмдээд хулгайлаад Монгол улсыг дампууруулад бидний үр хүүхэд, үр хойч ирээдүйг дампууруулж байна. Хөгжлийг удаашруулж байна. Эрдэнэс Монгол компани хэнд ч хэрэггүй компани. Өнөөдөр Аргентины ерөнхийлөгч гараад иймэрхүү компаниудыг урж хаяад татан буулгаж ирсэн шүү дээ. Бид нарыг урж хаяж татан буулгах ёстой шүү дээ. Мөн новшнуудыг хаях хэрэгтэй шүү дээ. 200 баачка. Одоо тэр нийслэлийн хуучин төр захиргааны байранд захирлын дэргэд зөвлөлтөө даваа далай дэргэдэд зөвлөлтөө шааж. Зөвлөлийн гишүүд нь гээд захирлын одоо хяналтын менежерүүдэд явуулаагүй. Нам намын хүн намын ардчилсан намын. Тийм, манай ТУЗ-ын манай цэмэл компани ТУЗ-ын дарганы Энхтайван гээд хүн намын хяналт юуны Хандаагийн менежер гээд нөхөр байсан. Тэгээд энэ мэт бас саяны яриад байгаа саяны тэр зөвлөл мөвлөлд нь орсон л юм шиг л. Тэгэхээр яг таны хэлээд Тэгээд энэ хараа Доржханд гээд юм уу новш нэг л эдийн засаг яриад ухаантай юм яриад шаагаад байсан харалдаа. Доржхандаа чи өөрийнхөө ойр тойрны новшнуудыг Энхтайван гэж новшийг ТУЗ-ын даргаар хөтлийн төлөөлөн удирдах зөвлөлийн газрын даргаар томилуулсан. Энэ бол Доржхандын давуу байдал, хүн намын томилгоо. Ийм л байж штэ новшнууд. Тэгээ очиод ям асуух гэхээр чадахгүй. Даваа далай чи Зандан тэрийн ажлын албыг дампууруулсан штэ. Тэр ерөнхий сайдын ажлын албыг дампууруулад ерөнхий сайд чамд нэг аж ахуй нэгж хариуцуулаа явуулсан. За юу. Чи дампууруулсан. Чи тийм мундаг юм бол ерөнхий сайдын дэргэд өнөөдөр зөвлөөд ерөнхий сайдын ажлын албыг базаа явахгүй байсан. Наадахаас том мессеж. Чи чадахгүй. Би Зандаж тэр ерөнхий сайдад танд хэлсэн штэ. Даваа далай бол сайн удирдагч биш юм байна. Харин сайн гүйцэтгэгч байж магадгүй. Энэ нөхөр ерөөсөө ажиллаж чадахгүй шацаг байна. Аргагүй штэ. Нэг компани байгуулж үзээгүй, нэг төгрөгийн цалин тавьж үзээгүй нөхөр штэ. Ийм л новшнууд Монголын төр эзлээ. Тэгээд дараа нь энэ чи одоо их хурлын гишүүн болохгүй юу? Сайд болохгүй юу? Тэгээ Монголын төрийн паразитуудыг эрхлүүлдэг инкубатор хүүхдийг нэг бойжуулдаг штэ тэ. Бойжуулдаг Монголын төр инкубатор уу? Аа? Тэ? Монголын төр эдний дамжээ юу? Эднэр өнөөдөр сайд дарга хийж том төрийн өмчийн компани захирал хийх өнөөдөр дамжаа юу? Дамжин өнгөрөх дамжлага уу? Битгий шаагаад байгаа. Төрийн өмчийн компанийг татан буулгахыг зөвшөөрж байвал иргэдээ надтай ирж тэмцээрэй. Би өглөө юуг нь бүртгэнэ. Орой ажлын тайланг авна, тэмцмээр байна. Даанч хичээлтэй байна. Чи нэг хэдэн өдөр энд гадаа зогсоотооч. Энэ лайвыг л эднэр ашгүй энэ зайлчлаа. Энэ нэг өвчтэй пизда ирээ зайлаа явчлаа гэж хэлж байна. Дотроо заа юу. Дотроос над мэдээлэл ирж байна. Одоо гадаа нь лооцон бариад зогсол доо. Асрагч нараа, сувилагч нараа, та нар маань ээлжинд гараагүй үедээ ирээд надтай нэгдээд ич. Та нарын цалин ахан нэмүүлж өгье. Төхөө. Одоо энэ асрагч нар дандаа надаас дүү хүмүүс л байгаа бол та. Залуу хүмүүс л хийдэг ажилдаа өрхий. Хурд шаардсан те. Асрагч нар, сувилагч нар, эмч нар, багш нар цалингаа нэмүүлэхийг бол надтай нийл. Жил 500 тэрбум төгрөг хэмнэж энэ хулгайч нараас. Боддоо. Аймаар уу? Чи зүгээр л 300 тэрбум төгрөгийг бодол л доо. Хуваах нь 12 сар. Мөн үү? Сарын 20 тэрбум төгрөг. 25 тэрбум. Аймаар уу? За, 25 тэрбумыг хуваах нь 8000 сувилагчид хуваая. Сарын 3 сая төгрөгийн цалин боддоо. Эрдэнэс Монголыг захин татан буулгаснаар 8000 сувилагчийн цалинг 3 сая төгрөг болгоно. Мөн үү? Тэгэхээр эрүүл мэндийн салбар сайжирна. Мөн биз? Яагаад ядарсан эмч сувилагч багш нартаа цалинг нэмж болохгүй гэж. За, ийм байна да. За, ахын дүү ярих юм байна уу? Ерөнхийдөө сая өнөөдөр Эрдэнэс Монголыг зорж ирсэн бол нэг юугаа бол гол юуг нь өөрийнх нь амаас нь одоо ам мөчийг авцсан сонсцсон болохоор одоо тэр гол зорилго бол биелчихлээ гэж бодсон. Яагаад гэвэл энэ нөхрийг л одоо яаралтай явуулаад дараагийн бас нэг сонгууль. Тэр замдаа ярьж байсан чинь Ундарман юу гэсэн гэлээ? А ер нь энийг тавьсан чи дараагийнх хүнийг тавина гэсэн тийм юм явж байсан. Ундармаа бид нар одоо ямар мөртөө биш. Энэ танай Монгол ардын намын хорооны залуу Угтхоёр гэлээ. Аа? Хөдлөөр өөрийнхөө хөлгийг тавиулж чадахгүй ч гэсэн буцаагаад ундрам хүнээ тавина гинэ. Энэ хаа юм уу заа юм уу? Шуналын бузар дарвас хар новш минь. Аа, садар минь, садар ундрам. <laughs> Facebook-ээр нөхрөө гэр дотроо садарлаа хийжсэн бичлэг Facebook-ээр явж ирсэн шүү дээ. Тийм хүмүүсийг юу гэдэг? Садар гэдэг. Садар гिचэнүүд Монголын төрийг бузарлахгүй шүү заа яа. Хулиг Чимбагийн садар ундрмаа. Новш минь. Анаас садрууч нар бол бас манай Цэмэл шохой компанид бас ийм нөхдөр хурган дарга нар их байна. Ажлын байрны бэлгийн дарамтыг хүчрүүлдэг. За яа. Доод эмэгтэй албан тушаалтуудаа шөнөөрөө утсаар залгана. Уулзын учрыг эхнэр нөхөр хүүхдийн хажууд нь ичих нүүргүй ярина. А тийм нөхдүүд нь бас дэмжиж албан тушаал дахиад явуулах. За. Тэгээ одоо нэг үнэнг нь хэлсэн нөхдүүд нь болохоор ингээ гудамд гарч идэх. Одоо өнөөгийн байдал ийм л. Тэгээ нэг хурган дарга болохоор яадаг баг хатантай болчих гээд идэв яа. Ер нь дарга болохоор эхнэрээ сольдог юм уу яа мэдэхгүй. Манай хурган Ямар нөхөр ажлын байрны бэлгийн дарамт үзүүлсэн. За, цагдаагийнхаа хууль сахиулагчдаа мэдээд аваарай. За, энийг Сэлэг аймгийн цагдаа Хөдлийн нэг хурган дарга ажилтнаа оролдож бэлгийн дарамт үзүүлсэн байна. Энэ бол эрүүгийн хуулийн 12 дугаар зүйлд заасан гэмт хэрэг. Тэр даргийнхаа нэрийг хэл ахын доо. За, энэ бол ерөнхийдөө би саяны Эрдэнэс Монголын 900 ороо. За, юуны хүний эрхийн комисс холбогдох шатны байгууллагууд нь өнөөдөр хотоос ирсэн дээр бол өгөөд явж байгаа давхар. Нэрийг хэл ахын доо. Нууц юм уу? Одоо нэрийг нь хэлээд яах вэ болж байгаа. Энэ удаадаа нэг энэ баримтууд нь бүх чат юмнууд нь байна л да. Харуул. Яг юм. Яг хөө энэ удаадаа нэг юу вэ? Энэ гэхдээ олон юм хуцаад байгаа. Энэ бас Лүлүү Ганбаатарын Ундрам даа. Сая тэр юун дээр очиод Ундрам өстө хөхөж өгч гин гэж. Аа, Ундрам гишүүндээ талархлаа. Сая нэг өчигдөр илүү Сэлэнгэд нэг уулзалт хийсэн. Хойш Ундрам соёлын сайд болчоод портретээр Сэлэнгэ дээр бууж байна. Надтай нэг хүн видео кол хийж байна. Хардаа. Ундрам сайд буух гэж байгаа гинэ сайд. Шадар сайд гаа уыг энэ тэр онгоцоор ингээд нисэх тэргээр ингээд малчтай танилцж явж байгаа гинэ. Тэр зардлаар хэдэн малчинд өвс авч өгвөл дээргүй Ундрмаа. Өөрөө одоо дүрдээ орсон шаачих шүү дээ. Төрийн дээр гарцсан. Аймаар хаадууд аа аймаар Аймаар аймаар. Битгий шалчганаад агараа. Садар Ундрмаа за. Чи садар авгай Монгол төрөөс зайлчуулаасай. Монголын төр садралдах газар чиний садралдах газар Монголын төр биш шүү Ундрмаа. Чи хөтлөг садарлаа бузралцсан биш үү? Бузар, садар мөн үү? Чиний томилсон садрууд очиод хөтөл ажлын байрны бэлгийн дарамт үзүүлж байгааг Угт хоёр ярьж байна. Угт хоёр өстэй. Ийм л байна. Танай Монгол ардын намын гишүүн энэ залуу шударга залуу байна. За манайхаан дор бүрнээ байгаль бүр байгууллага бүрдээд над шиг лайв хийгээд хулгайч нартай алалцаа тэмц. Энэ хувийн компани биш. Төрийн байгууллага ялгаагүй. За манай цагдаагийн албан хаагчдаа цагдаагийн дарга нар чинь хууль бус даалгавар өгвөл салаавч өгөөрэй маа гэж заа яа. Тэ. Даргаа би хуулинд захирагдана, тангараг өргөсөн хуулиндаа захирагдана гэдэг. Цагдаа улс төржөөд удаж байгаа. Цагдаагийн дарга нарын томилгоо бас дандаа тэ улс төрийн томилгоо болоод удаж байгаа ш нэр өгүүлэхэд. Хурандаагаа авч чадахгүй өнөөдөр доголон нулимстай гарч байгаа зөндөө дэд хурандаа нарыг би харсан. Насаараа ажиллаад хөлс цутгах чинь новш олон хэрэг боолоо, олон хэрэг илрүүллээ гэдэг. Бүх байгууллага ийм болцсон, бузартцсан. Паразитлцсан новш гэж. За ийм байна, өөр ярих юм байна уу? Байхгүй. Ямар ч энэ чат юмнуудын энэ удаад бас нэг юу байгаа л дэлгээд явах. Гэхдээ өөрийнхөө албан юуг нь шийдвэр нь гарсны дараа бол бүх чатуудыг угаасаа дэлгэнэ. Энэ лайвер одоо энэ үнийг бүхэл бүтэн ингээ 3 4 хуудас энэ чат нь байр. Хош. Ундрам өнөөдөр төрийн өмчийн компанид хүн тамих хэрэгтэй юм уу? Мэдээж яг хуу энэ яг хуу би ингээд ярихаар бол би намын чинь томилоо гэж миний гар үсгээр томилоо гэдэг юм. Аа тэгэхдээ бол яг хуу эргүүнийгээ Өөрөө гэхдээ яриа өгөө явцсан байна те. Тэр яриаг нь чи түр харууллаа түрүүний лайвн дээр те. Тий. Дахиад харуул та наадхаа. Дээд боловсролтой инженер хүн л гэдэг байгаа шүү дээ. Гуцваа. Нөгөөх нь хөдөө аж ахуйн дээд сургууль манай сургуулийг төгсөөгүй гээд тодорхойлолт гаргаад гэсэн. Ундрам дээд боловсролтой инженер хүн биш аа. Бүх юмыг сонгон шалгаруулад явчих л даа, Бямбацогтоо, Зандаж дараа, ерөнхий сайдаа. Хийж исэн. Харуул. Инженер мэргэжилтэй ийм хүн байгаа тийм боловсролтой. Тийм болохоор би одоо энэ төр томилогдсон байгаа шүү дээ. Тэгэхээр энэ хүний тэгээ анх удаа одоо хөтлийн цэм жишээ. Миний доор нь байна. Энэ хүн бол одоо удирдах түвшний ажил хийж исэн инженер мэргэжилтэй ийм хүн байгаа. Тэгээд боловсролтой. Тийм болохоор би. Одоо энэ төр томилогдсон байгаа шүү дээ. Тэгэхээр энэ хүний Яг бас дургүй зэвүүрсэл хүрээд байгаа гэхээр бүхэл бүтэн юм нотлох баримтууд нь шалшигтандаа гарч ирчээд байгаа чинь тэгэл дээд боловсролтой гээд ингээд яриад байгаа нь бас таалагдахгүй л юм л. Энэ бүхэл бүтэн боловсролын ерөнхий газраас нь хүртэл ингээд засгийн газрын хэрэг эрхлэх агентлагад ингээд энэ хүн дээр ингээд бүртгэл диплом одоо юу байхгүй нэ гэдгийг гаргаад өгсөн. Хөдөө аж ахуйн их сургуулиас нь бас гаргаад өгсөн гүйцэтгэх захирлын тодорхойлолтууд нь бүгд. За би сүүлийн хоёр удаагийн лайваар барилгын хөгжлийн төв дээр Төв аймгийн ардын намын дарга трактор комбайны механик хүн барилгын инженерийн суудал дээр ирээд суусныг харуулсан. Тэр бол Төв аймгаас сонгогдсон улсын их хурлын гишүүн Бат-Жаргал ардын намын бүлгийн дарга ч юм. Тийм байх аа. Тэгээ Төв аймаг Бат-Жаргалын шахаасаар ирсэн хүн байна лээ. Нэг. За хоёрдугаарт энэ Эрдэнэс Монгол гэж энэ нэг хийцгүй компанийн захирлаар манай аймгаас их хуралд олон жил суусан манай Монгол улсын ерөнхий сайд Зандан тэр өөрийнхөө шахаг томиллоо. Хоёрт давуу тал мөн үү? За гуравт нь энэ Ундрам өөрийнхөө хүнийг хөтлийн цемэн чохойн даргаар томилчихсон байна. За юу. За Бат-Амгалан гэж нэг барилгын сайд боловсролгүй хулгайч Баянзүрх дүүргийнхаа Монгол Ардын намын хорооны хүүхнийг бас барилгын хөгжлийн төвд хуулийн элсийн даргаар томилчихжээ. За өчигдөр Бат-Амгалан дахиад барилгын хөгжлийн төвийн санхүүгийн даргаар Баянзүрх дүүргийн Монгол Ардын намын хорооны бас нэг боловсролгүй хулгайчийг томилсон байна. За юу. За өмнөх санхүүгийн барилгын хөгжлийн төвийн ерөнхий нягтлан дахиад итгэмж өгч явуулна. Тэр Бат-Амгалангийн алаасаас гарахгүй шүү дээ. Төсөвт төвлөрөх ёстой мөнгийг замаас нь эднэр ингэж паразитлж сороод байгаа байхгүй юу? Энэ мэтлэнгээр үнэхээр тэр замбраагүй томилгоо замаа алдчихсан заа юу. Гурван нөхрийн томилгоог ярьлаа шүү дээ би сая. Бат-Амгалан, Зандан шатар, Бат-Жаргал, Ундрам. Эдний өшөө ургийн модыг ухвал замаа алдна. А Бямбазогт өөрийнхөө хүнийг Эрдэнэс Монголын ТУЗ-ийн даргаар томилсон. Бямбазогтоо чи сайд болонгуутаа дахиад чигээ дээр чи биз та нарыг ер нь та гээ яад. Ард түмний ядуу амьдрал байгаа орчнууд, паразитууд Эрдэнэт очиод бага уул уурхайн компаниудын захирлуудыг цуглуулаад хурал хийгээ шаагаад үр дүн наав. Бямбазогтоо чи өөрөө одоо чи ханахгүй шундлын бузар шүү дээ. Новш би Бямбазогтыг бас гайгүй юм бодсон. Сумын төв дээр очиж соёлын төв дуучин юм мэдөө. Намайг бодвол гайгүй хоолойтой юм шиг үлээ. Би бол солгоогийн солгой. Өө дуулсан шоож өө гэж. Жүжигчин Петка, Гошин шогийн новшнууд. За юм байна. За дүү өөр ярих юм байна уу? За ер нь бол босмос. Ер нь бол үйлдвэр. За над дээр барилгын хөгжлийн төв дээр тэмцэл үргэлжлүүлье Мөнх-Эрдэнэ чамд туслая гэдэг нэг хэдэн хүмүүс уцаж байгаа. Нэгдүгээрт барилгын хөгжлийн төв төр өмчийн хорооны гадны газрын гадаа лоозон бариад суулт юм. Нэг 10 хүн би бүртгээд авцсан байна. Ойлгосноо? Цэнгэлээ. Бузрыг чинь дуудаад лоозонгийн чинь бариад суулт юм заяа. Эрдэнэс Монголын гадаад туулт хийж байгаа 150 тэрбум төгрөгийн олон зуун тэрбум төгрөг үрдэх газрыг татан буулгах иргэд байвал хүрээд ир суулт хий. Татан буулгах ингэхгүй бол миний лайв үр дүнгүй болчих гээд байна. Тийм биз дээ. Чи нэг энэтэй хэд хоноод хойш татан буулгая гээд бид нар тэгэхгүй бол дор хүрнэ ингээл утсаа хөдлөө харж коммент үлдээчээд байвал наадуул чинь дамраа дураараа саяны даваа далаа гэж цацах чи бүтцийн өөрчлөлт хийсэн. 30% оронтойг цомогдох нь. Ямар ч оронтой цомогдохоогүй харин нэмэх нэмэхтэй зүгээр ганцхан жишээ хараа. 96 саяын тэтгэмж авсан хүнийг буцаагаад ажилд авсан биш чацах. Юу ярих юм бэ? За ийм л байна. Тэгээд энэ тэмцлийг албан ёсоор ийм юмнаас эхлэн Монгол улс хөгжихийн тулд боловсон хүчний чадварлаг бодлоготой байж хөгжинэ. Чадaltaй, мэдлэгтэй, боловсролтой, сэтгэлтэй шударга хүмүүс төрд ажиллаж ээж төр улсыг хөгжүүлнэ. За юу. Тэгээд чадваргүй новшнуудыг зайлуулж ээж энэ олон тэрбум төгрөгийг хэмнэж төсвийн орлого нэмэгдэж Монгол улс ядуурлаас гарна. Тэрний дараа хөгжил ярина. Одоохондоо усан гацных нь хөгжил байна. Тийм байхгүй. За ийм байна. Түр баяртай. За ярих юм байна ахын болсон уу? Болсоос. Тэгээд дараагийн ямар ч ирэх 7 хоногт энэ өнөөдөр ч юм сонгон шалгаруулалт зарлах нь харъя. Тэгээд болохгүй бол тэгэл гадаа нь очиод үнэхээр ирэх 7 хоногийн нэг тэгэхдээ зарлахгүй бол тэгээд суулт хийгээ суучих. Гэхдээ чи суулт хийж суу. Тэмц. Наад бол зарлахгүй. Одоо чи дахиад халагдсан дахиад шүүгдэх үү? Одоо тэгээ дахиад шүүгдэнэ. Шүүгдэнэ. Тэгээд дахиад одоо үйлдвэрээр тэтгэмж шүүхээр угаасаа ингээд орж ирнэ. Тэгэхээр тэр мөнгийг одоо тэгээд нэг Ганбаатар гэдэг нөхөр нь одоо төлж барах юм байл. Гарсан би биш шүү дээ. Одоо ингээд түрүү 7 хоногт чинь би 8 хүн орсон гэхээр сая дахиад нэг хоёр хүн халсан гэхээр чинь тэгээд дахиад бараг 10 хэдэн хүн болсон. Энэ олон хүмүүсийн цалинг энэ хүн тэгээд төлж дийлэх юм байл. Яан та яан Монголын бузар, Монголын паразитууд. За. Хийцгүй хэдэнд Монголын төрийг бузарлаж байгаа паразитуудаа саналаараа зайлаараа хулгайч нараа. Миний лайв зогсохгүй, үргэлжлүүлээд явна. Одоо үр дүн төргөн системтэй тэмцэнэ. Үндсэн хуулийн дагуу тэмцэнэ. Даваа далай шиг тэмээхэр битгий ямаа гээд шаацгаагаад байгаа хэд хулгайч нар. Бям цогтоо. Миний лайваар ор мэдөө. Сандлагын Бям цогтыг лайвт урьж байна. Насаараа их хурлын гишүүн сайд дарга хэлээ. Хичнээн сайд тийм. Шуналын бузар минь. За, түр баяртай. Түр баяртай. Дээшээ сууж байгаад өндөрлөж. Баяртай гэж өндөрлж байгаа юм даа. За, баяртай. Ирэх ямар ч зэн ирэх 7 хоногт За, хангалттай ярих юм ярьж чадав уу? Ярьсан, хангалттай ярьж. За, миний лайваар ингээд хойш ингээд байгууллагуудынхаа бузрыг ярих хүмүүс байвал ирж орж болно шүү. Үнэ төлбөр байхгүй шүү. За яа. Чи над мөнгө төгрөг өгсөн үү? Юу өгөх вэ? Юугаар өгөх үү өрхий? Ажлаасаа халагдаж байгаа явж байгаа байшгаагаас би юу гэж авах вэ? Бензин тосооч арай хийж зогсож ирлээ шүү. Сууж байгаа юм дөө. Миний лайваар ирж манай энэ хэн блэ? Угт хоёр. Угт хоёр шиг дарга нарынхаа бузрыг ярих хүмүүс байвал нээлттэй шүү. За яа. За, түр баяртай..